Үн сайх түлчгээр бод гараад ирчих юм шүү. За, амралтын өдрийн мэнд хүргэе. За, өнөөдөр болохоор хотын захад жоох агаарлах гэд хүмүүстэй ингээд гараад ирсэн байна. Тэгээд юу юу авч явж байгаа вэ гэхлээр энд болохоор бид нар за нөгөө ARB-гийн аяны тулгыг, за, энэ тулга бол бид нартай айгүй олон аялалд явсан. Бид нэлээ гоё хөө туртаг болоод яг нэг аялсан шинжтэй болсон байна. За, мэдээж хэрэг сандал байгаа. Сандал. Тэгээд энэ болохоор нөгөө ширээ байна. ARB-гийн ширээ байна. За, тэгээд мэдээж хэрэг гал түлэн мод байна. Ойрхон агарт гарч байгаа учраас за энэ ойр зүрийн хэрэгтэй зүйлсүүд байгаа. Энэ бол жишээ нь ARB-гийн jumper байна. Энэ дугууны сүлэгч. Энэ болохоор нөгөө гидер jack байна. Одоо энийг бас өнөөдөр гоё тестлж үзүүлье гэж бодож байна. Тэгээд jack base. За, тэгээ энд болохоор татлагны багц, бас бусад юмнууд байгаа. Энэ болохоор нөгөө манай бэлгэнд өгж байгаа нөгөө гоё хайрцагчд энэ баг дуусч байгаа да. За, иймэрхүү юмнууд байна. Тэгээ одоо зарим нэг бүтээгдэхүүнүүдээ тестлээд бас харуулъя гэж бодож байна. Тэгээд ямар бүтээгдэхүүн ямар нөхцөлд хэрэг болох нь вэ? Бас машины ачаан дээгүүр бас хэрэгцээтэй зүйлсүүд байгаа.